Хаан Жимс компани Хуба хаяа үйлдвэр хамтлагат худалдааны аяныг 5 дугаар сарын 14-ний өдрийг хүртэл зохион байгуулж байна. Жимсийг боловсруулж амин дэмдээ бүтээгдэхүүн гаргаж авдаг Хуба хаяа үйлдвэр нь байгуулагдаад удаагүй боловч хэрэглэгчдэд хэдийн танил болсон. Тус үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд ямар нэг нэмэлт бүтээгдэхүүн ороогүй, цацрагны 100% цэвэр ох органик бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргадгаараа онцлог юм. За, манай энэ цацрагны охин маань ямар ч тийм нэмэлт бодис ороогүй, 100% органик цацрагны ох байгаа. Тэгээд нэгийг авбал нэг үнэгүй гэсэн бас урамшуулал зарласан байгаа. Нэг хайрцаг авбал нэг хайрцаг үнэгүй очно гэсэн үг. Тэгээ манай энэ цацраг маань бүх супермаркетуудаар худалдаалагдаж байгаа. Цацрагны охин хоол боловсруулалтыг сайжруулж залуужуулахаас гадна ядаргаа тайлж, хүч тамир нэмэгдүүлж, дархлаа сайжруулдаг бол цацрагны үрийн тос нь элэг ходоод болон арьсыг эрүүлжүүлж, орчны бохирдол болон бактерийн халдвараас хамгаалдаг. Мөн цусан дах сахарын хэмжээг ихсгэс сэргийлж, арьс, үс хумсыг зөөлрүүлдэг байна. Зөөлөн эдийн тос нь нэм бактерийн халдвараас хамгаалж, бие эсэргүүцлийг сайжруулах шидтэй гэнэ.